хөтөлбөр өдрийн зочид зөвгөр үйлчлэгчүүний студид улсын хурлын гишүүн Ганбаатар хүрэлцэн ирсэн байгаа. Өнөөдөр оюутлогоо төсөлтөөр баяжуулах үйлдвэрийн нээлт болж байна. Үүнтэй холбоотойгоор засгийн газар тодорхой шаардлага хөрвүүлэх гэж ойлгож байна. Тэгэхээр бас үүн баяр зохитой харахтаа тодорхой мэтгэлцээний болж ирсэн. Энэ мэтгэлцээнээс асуудал тодорхой болоогүй гэсэн үг. Мэтгэлцээнээс бол асуудлууд бас нэлээд их тодорхой болсон. Гэхдээ бүрэн биш. Мэтгэлцээн дээр бол монголчууд бид нэг талдаа байна гэдгээ тунхаглалаа. Хин нэгнийхээ өөдөөс эсрэг бид маш соёлтойгоор асуудлаа ярьсан. Тэрнээс субъектив тийм асуудал яриаггүй. Энэ бол монголчуудын бас ёс суртахууны бид одоо энэ нийтлэг нэг эрхшийнхээ төлөө нэгдэж чаддаймаа гэдгийг харуулж чадсан томоохон асуудал болсон. Мэтгэлцээн дээр нэмээд үгүй энэ дор байгаа баялгаа бид үнгүй өгсөн биш үү? Үнэ мэн золбирцсан байна. Үнэ эзэнгүй болчих. Дээр нь байгаа тоног төхөөрөмжийн үнэ л 34 байна. Дээр нэмээд маш олон асуултууд, татварын болон олон асуултууд автомат ил болсон. Энэ дээр хариултгүй үлдсэн зүйлүүд байгаа. Гэхдээ тодорхой болсон. Асуултууд нь тодорхой боллоо. Энэ бол бидний давуу тал. Тэгээд өнөөдөр ямар зүйл дээр одоо шаардлага хөргөө засгийн газартаа ингэж ажиллаж байгаа вэ гэвэл 2 сарын өмнө эхний захиа бол бүр 3 сарын өмнө явсан. 2 сар тэгэл ер нь бараг 2-7 хоноод нэг захиа явуулж байлаа шүү дээ. Миний хувьд юу гэвэл шүү дээ. Энэ мэтгэлцээнтэй холбоогүй зүйл. Мэтгэлцээнтэй холбож ярьж бол мэтгэлцээ харин энэ оюутгын асуудлын нэг хэсэг шүү дээ. Тэгэхээр оюут толгойн компани Монголын баялагтай холбоотой нууц далд гэрээнүүдийг ил болгооч. Энийг л бид асууж байгаа. Жишээ нь 17 олон улсын практикээр байдаг хамгийн одоо ил болох ёстой гэрээ байдаг. Хамгийн эхний гэрээ. Хятад улсаас цахилгаан импорт судалдан авах гэрээ хийсэн гэж байгаа. Энэ хэдэн төгрөгөөр хийсэн? Ямар нөхцөлтэйгээр хийсэн? Энэ тодорхойгүй байхад Монголын эрх ашиг энэ хөндөгдөн шүү дээ. Дараад нь хамгийн ноцтой гэрээ бол Монголын зэсийн алтны энэ баяжмлыг Хятад улсад болон бусад өөр одоо худалдан авагч нарт ямар үнээр зарсан. Одоо бол интернет дээр байгаа нь одоо өвөр Монголд бол 25% зарна. Ер нь бол 75 орчим хувийн бол Хятад оронд зарж байгаа гэсэн ийм мэдээнүүд яваад байна. Гэхдээ бид зүгээр мэдээгээр үзэж болохгүй шүү дээ. Би улсын хурлын гишүүн байна. Бүх мэдээллийг та нарыгаа төлөөж авах хэрэгтэй. Ингээд засгийн газарт та нар гэрээ хийсний хувьд бидэнд энэ бүтээгдэхүүн борлуулах гэрээгээ ил тод бидэнд болгож өгөөч. Энэ одоо үйлдвэр ашиглалтанд орох гэж байна. Энэ олон одоо энэ бусад том тоног төхөөрөмжүүдээ лизингээр гэрээгээр авсан юм уу? Түрээсээр авсан юм уу? Худалдаж авсан юм уу? Худалдан авалтын гэрээнүүдийг чинь би үзье. Гэх мэтчлэн энэ одоо үйлдвэрлэлийн доктортой байдлын гэрээ байхгүй өнөөдөр тодорхойгүй. Одоо хөрөнгө оруулалтын гэрээ бол байгаа. Доктортой байдлын гэрээ байхгүй. Дээр нь удирдлагын үйл ажиллагааны гэрээгээр ийм олон 17 гэрээ бидэнд шаардлагатай. Энэ гэрээнүүд тодорхойгүй байхад Монгол улсын энэ байгаа энэ одоо баяжуулах үйлдвэр бол бидэнд ашигтай юу ашиггүй юу гэдэг нь тодорхойгүй болчиход байна. Товчхон хэлгээд байна шүү дээ. Би ерөөсөө энэ бүтээн байгуулалтын эсрэг биш. Ганцхан бүтээн байгуулалт бидэнд үр дүнтэй байх уугүй юу гэдгийг л баталгааж болох гэж байгаа. Монголын ард түмэн энэ бүтээн байгуулалтанд найдаж байгаа. Энэ найдварыг л баталгаажуулах гэж явж байгаа. Тэрнээс биш за оюут толгой дууссан. Энэ бол одоо туршилтын уул уурхай нэг курс байлаа. Бид маш сайхан дамжаанд төгслөө. Дараагийн уурхайгаа сайн хаяа гэдэг. Энэ бол дэндүү үнэтэй дамжаа болно. Ингэж болохгүй. Энийг эргэж харъя. Засгийн газраа чи нэг тал байгаа чи. Өнөөдөр хүртэл оюу толгой энэ төсөлд биш үү? Монголын тал хөрөнгө оруулагчаар ороод байгаа мó? Төслийн хамтрагчаар ороод байгаа мó? Туслан гүйцэтгэгчээр ороод байгаа мó? Өнөөдөр хүртэл альж гэрээний баримтчиг дээр яг хин юм бэ гэдэг нь заагдаагүй шүү дээ. Энийг бол одоо би тэр тухайн үедээ нэг сайн найзаасаа бас асууж яасан да олон төмний өмнө. Нууц гэрээний цаана булхал үүр байна гэж та хардж байна уу? Эсвэл тодорхой болох ёстой гэж байна уу? Хардж байгаа биш, би бүр баталгаатай мэдчихэв. Ягаад гэвэл энэ гэрээнүүд нууц байна гэдэг бол энэ бол Монголын ард түмний ашиг энэ гэрээний өгөөжийг зурчуулнаа, луурднаа гэсэн үг. Чи бүр маш энгийнээр бодоод үзтээ. Чи битүү хамтраад нэг байшин барьж байгаа. Тэгэхдээ чи надад хэлэхгүйгээр энэ байшинд хэдэн тонн цемент хэдэн төгрөгөөр авах вэ гэдгээ чи мэднэ. Би шийдэхгүй. Би мэдгчгүй.
Чи энэ зураг цементний машина карана хаанаас хэдээр хөлсөлсөн бэ гэдэг нь чийл мэднэ. Чийл тэнд гэрээ хийж байгаа. Надад юу ч мэдэгдэхгүй. Тэгвэл энэ байшингийн 34% ашгийг авах гэж байгаа надад бол алдагдал ирнэ гэдгийг бол би баталгаатай хэлж чадна. Чи бол бизнесмен хүн. Тэр тэр бензиний байна уу, цементийн байна уу, цахилгааныхаа бүх гэрээг чи надгүйгээр хийнэ гэхлээр энэ байшин чи бүгээр хамтарч бариагүй. Би гэрийн гадаа байна. Ийм л энгийн зүйлийг бид асууж байгаа. Энэ дээр бол тэд хариулах үүрэгтэй. Тэгээд дээр нэг зүйл хэлээд оторж байгаа да. Олон улсын энэ хамтарсан бүтээн байгуулалтын гэрээн дээр шүү дээ, тийм ээ. Зардал $1 өсөхөд бид хоёр одоо энэ барилга маань $1 өсгөхөр боллоо шүү дээ. Тооцоолж ясна хоёулаа биднээс өсчлөө. Энийг хэн гаргах вэ? Бид хоёрын хэн гаргах юм? Ямар хариуцлагаар гаргах юм? Ямар хүүтэйгээр гаргах юм? Энийг тодорхой болгож иж дараа нь энэ $1 оруулж ирдэг. Тэгвэл өнөөдөр манайд яаж яаг нь 2007 онд оюу толгой одоо энэ бүтээн байгуулалтын зардал гэж байгаа. Бүтээн байгуулалтын зардал нь $2.4 тэрбум байсан. Тохиролцсон бүр Монголын засгийн газарт тохиролцсон. Дараад нь 4 тэрбум болсон. Дараад нь тэзүүдээрээ бүр 5.1 тэрбум болгож орж ирсэн 2009 оны 9 сард. Дараад нь өнөөдөр одоо сангийн амнаас авсан мэдээлэл тооцоолуудаар $7.8 тэрбум болж байгаа. Интернетээр байгаа тэр оюутлогын компани мэдээллүүдэд бол $13.6 тэрбум болно гэж байна. Энэ зардлууд өсөд байна гэдэг чинь. Чи нөгөө цаашаага цахилгааны хөдөлтөж авахдаа, цементээ хөдөлтөж авахдаа бодит байдлаас дээгүүр өндөр үнээр аваад байна шүү дээ. Энийг яах вэ гэвэл би дараа нь 34%-аас төлнө. Энэ чиний энэ өндөр зардал болгоны чинь 34% нь над дээр тохирч байгаа. Тэгэхээр үндсэндээ чи бол дэндүүс ажиллах гэдэг байгаа байхгүй юу? Би энийг хардж байгаа биш. Энийг чи нууж л байгаа бол миний одоо араар мөнгө хийж яана гэсэн үг. Энэ нь миний өр хүүхэд 2,700,000 монголчууд би тэр хүүхэд нэг хүүхэд нь шүү дээ. Энэ засгийн газар гэдэг чинь бидний төлөөлж байгаа. Монголын ард түмэн эндээс ашиг шим хүртэхгүй байх вэ гэдгээр санаа зовж энийг тодорхой болгоо гэдгийг засгийн газарт хэлж байгаа. Энэ зүйлийг улсын их хурлын гишүүн бүх мэдээллийг авах эрхтэй. Та бүхэн надад тийм статусыг өгсөн. Энэ статус энэ одоо эрх хэмжээний хүрээнд гэрээнүүдийг нууц далд гэрээнүүдэд ил болгоо гэд би одоо 3 сар үзэж байна. Нэг ч ирээгүй. Энэ бол Монголын ард иргэдийн эрх ашгийг ноцтой зөрчинө. Ийм л энгийн зүйл. Нэгд галт тэрэг хөдөлсөн байхад асуудлыг ингэж яриад нэмэргүй гэдэг байдлаа хандлага нийгэмд байна. Тэгвэл нөгөө талаас гэрээ зөрчигдөд ганц нэгэн компани эзэдэл их хэмжээний ашиг болохоо болчихсон энэ тохиолдолд гэрээ зөрчигдөж байна гэдэг асуудлыг хууль хэлтийн байгууллагад тавих хэрэгцээ орчин байхгүй. Ямар ч байсан Монголын хуулийн байгууллага 50 би тэрнээс өмнө Монголын засгийн газартайгаа эв зүгээ олоод тэгээ энэ дээр бол хөдлөхгүй байгаа Монголын засгийн газараар би шүүхтөх болчих гээд байгаа байхгүй юу? Нөгөө талыг гэхээс илүү. Монголын засгийн газар одоо бидний 26 улсын хурлын гишүүнтэй санал нэг байна гэдгээ илэрхийлчих юм бол бид нийлж яагаад одоо нөгөө компанитайгаа ярилцъя гэж дуудах байхгүй ярилцъя. Өнөөдөр ярилцах хэрэгтэй биш үү? Өнөөдөр би даасан шинжээчдийн дүгнэлт гаргуулах хэрэгтэй энэ дээр. Ганбаатарын үнэн худлаа юу? Би бүр чин сэтгэлээс үнэн гэдэгт итгэлтэй байгаа. Олон шинжээч экспертүүдтэй би уулзаж энийг ярьж байгаа. Тэгэхээр энэ дээр би олон гэрээнүүдийг яриаггүй шүү өнөөдөр. Жишээ нь усны гэрээ. Маш том юм яригдсан тэн дээр. Монголын говь цөл болно гэдэг нь бараг баталгаатай болчиход байна шүү дээ. Дээр нэмээд Монголын тийм ээ олон малчид өнөөдөр эрсдэлд орж байна. Оюу толгойн одоо энэ уурхайн үйлдвэрийн ажиллагаа нээлтийн ажиллагааны гадна талд хашааны гадна талд олон малчид очсон жагсаал хийгээд эсрүүцлээ илэрхийлж байна. Өнөөдөр мөнгө авсан сэтгүүлчид тэрлүү камераа харуулахгүй бах. Гэхдээ эх оронч шудраг олон сэтгүүлчид тэнд донд байгаа. Манай ээглийнхэн байгаа. Тэгэхээр энэ болгоныг бол ил тод харуулнаа. Та нар бол үнэхээр арт түмний төлөө байгаа. Миний гол чамд хэлэх гээд байгаа зүйл үү шүү дээ. Асуултанд чи би хариулъя. Нэгэнд галт тэрэг хөдөлсөн ингээд дуусаа шүү дээ. Би тавьж туухгүй. Энэ дээр үр дүн гаргана. Зүгээр ингээд тэгээд шантардаг хүмүүс монголчууд биш. Хамгийн гол нь тэмцээд эхний үедээ ялалт байгуулахгүй байж магадгүй. Эхний үедээ зарим юмн дээр ялагдаж болно. Тэмцэхгүй байвал аль хэзээний баталгаатай ялагдсан байдаг. Тэгэхээр тэмцнэ, энийг дугарнаа, хилцээлд орё, ярилцъя гэдэг бол бидний асуудал. Өнөөдөр тэр 34% байна уу, 51%-ийг одоо миний зүгээс хязгаарч ярьж байгаагүй. Одоо 2007 оны
11 сард үндсэн хуулийн цэцэд 34% оронд роялтигаа өнөөдөр 15-аас 20% болгооч гэж би одоо ярьж байсан. Үндсэн хуулийн цэцэд хандж байсан. Энэ ард түмний эрх ашигыг хөндөд байна. Энэ шийдвэр нь буруу байна гэж. Тэгэхээр бид ярилцах хэрэгтэй. Монголын ард түмэн бүгдөө ярих хэрэгтэй. Одоо энэ гэрээнүүд, энэ уул уурхай, энэ оюутлахын гэрээний талаар Ганбаатарын яриад байгаа зүйлээр Монголын бүх хуульчид олон гавьяат хуульчид байгаа шүү дээ. Монгол энэ дэлхийн хамгийн олон гавьяат эдийн засгчтай орн гэж байгаа. Энэ талаар энэ олон эрдэмтэн ухаантай эрдэмтэд нь яагаад дүгнэлт гаргахгүй байгаа юм? Бүгдөө оюутлахад худалдагдсан гэж би бодохгүй байна. Өнөөдөр яагаад ихтэй сургуулиуд дээр бүгдөө энэ оюут толгойн гэрээ хөрөнгө оруулалт тэр нөгөө хувь нийлүүлэгчдийн гэрээг судлагдахуун болгож предмет болгоод өөрсдөө яг ингээд А Б-г гичээл дээрээ заагаад Монголын талын алдсан энэ онсон энэ гэдгийг бүх эрдэмтэн профессор доктор багш нар оюутнуудтайгаа нийлээд эрдэмшлэгийн хурал хийгээд энэ талаар яагаад ярихгүй байгаа юм? Яагаад монголчууд өнөөдөр энэ гэрээг зүгээр энэ оюут толгойг Хятадын нутаг дээр юм эсвэл Канадын юм уу Австралийн нутаг дээр байгаа нэг уул уурхай юу болох нь вэ гэж хөндлөнгөөс харж байгаа. Тэнд нэг монголчууд 34% хөрөнгийг оруулж байгаа. Гэд ийм хөндлөнгийн зэрэгтэл байдлаар яагаад хараад байгаа юм бэ? Цөнөөрөө ажиллая л да. Энд чинь бидний уншихаасаа битгий залхуур. Би бол бүр 6 дахь жилдээ уншиж байна. Энэ гэрээнүүд бүр анханаас нь мэднэ. Тэгэхээр энэ гэрээнд Монголын ард иргэд үр дүн гаргахаас өөр арга байхгүй. Оюут толгой өнөөдөр ингэж мугуудалж монголчуудыг ингэж басан доромжлохын оронд нээлттэй хүндэтгэж суугаад за би цаашаага томд хөрөмжийн гэрээ гэж ийм хийсэн юм аа. Банк санхүүгийн гэрээ гэж ингэж хийсэн юм аа. Бид өөрсдөө цаанаас 3% зээл аваад чамд 7.6-аар өгсөн юм аа уучлаарай. Бид ингэсэн юм аа гэдэг энэ захилгаанаа бол хятадуудаас ийм үнээр бид авсан юм аа. Дэндүү өндөр үнэтэй авсан юм аа. Хэлийн гадна ямар нэгэн тооцоо байхгүй. Би тэгэж хэлийн гадаа янз бүрийн баялаар тооцоо хийдгүү маа. Баяжмлаа би дэндүү хямдхан өгөөгүй. Та нар хар олон улсын жишгээс жоохон л хямдхан байгаа ч гэдэг юм. Энэ зүйлүүдийг бид илэн далангуй ярихгүйгээр монголчууд тийм баян орон гэж бодохгүй байна. Бид баяжхийн төлөө л явж байгаа. Иргэдээ сайхан амьдруулахын төлөө л явж байгаа. Гэрээг үзүүлэхээс өмнө бас тэмцэгчд байсан. Сүхбаатарын Талбаатар асуудлыг тавьж эсэргүүцэл илэрхийлж ирсэн. Ажлын хэсэгт чинь тодорхой хүмүүс орсон. Тухайлбал уул уурхай юмны ажиллаж ирсэн хурцгаач гэдэг юм аа тодорхой хэмжээний ажлын хэсэгт оролцсон гэж ойлгож байгаа. Тэдний оролцоо ямар байсан талаарх мэдээлэлнүүд бүрхээгүй. Хамгийн сүүлд баяр зүгт дарахтай дэд дарахтай мэтгэлзээ хийхэд баяр зүгт дарах баахан олон бодвол ярьсан. Ойлголт өгөөгүй. Яг ингийн иргэд 34 50 үг гэдэг дээр ойлголт авч чадаагүй. Яг үхрийн жишээн дээр хоёр ойлголт авсан. Нэг нь золбон болсон, нэг нь эзэдтэй болсон. Асуудал уурыг тодорхой болохгүй байна л да. Батарч би юу чамд их баярлдаг шүү. Тэр олон одоо сэтгүүл зүйн салбарт зарим хүмүүс бол одоо нөгөө зарим нэг найз маань нөлөөлсөн л гэж ярьдیں۔ Зүгээр чи бол тэн дээр яг сэтгүүл зүйн салбарын ёс чудгийг дагаж энэ дээр бол одоо энэ ойлгомжтой ярьлаа. Энэ бол ямар ч ойлгомжгүй ярьлаа гэд. Хүн ойлгомжгүй маш ухаантай царайлаад ярина гэдэг бол одоо луур цаанч нуугж байгаа шүү л гэж би дотроо боддог. Их энгийн байх хэвээр. Хүн ойлгохоор ярих хэвээр. Тэгэхээр тэр модул 20 мянган хувьсгч гэдэг нь шүү дээ. Би тэрнтэй марахгүй. 20 мянган хувьсгч дотроос Монголоос одоо 300 параметр авсан уугүй юу бүү мэд. Тэн дээр 19700 параметр нь олон улсын тэр одоо бүр маш олон улсын тэр параметрууд шүү дээ. Бидний бүр хүртэл байхгүй. Тэр 300-г манахаас авсан уугүй юу? Одоо тийм ээ нэг хүнтэй байхад нь 2 монгол хүн ажиллахад 3 монгол хүн ажиллахад гээд 2700 параметр байж болно шүү дээ. Энэ онлын энэ маргаанаар цаг авах гэж оролдох юм бол бид үр дүн хүрэхгүй шүү дээ. Тэгэхээр би тэр 20 мянган алдарт модулаар нь бодцсон бодолтон дээр нь тулгуурлаж тэр 20 мянган модулаар нь бодоод гараад ирсэн тэзүүн дээр нь тулгуурлаж би ярьж байгаа. Тийм ээ? Энэ утгаараа ярьж байгаа. Тэгээд түрүүний асуултанд хариулъя. Хурцгай байна. Авирмтгай байна. Балчинымгай байна. Маш олон эрдэмтэд байгаа. Одоо сүхгэрлэгч байна. Олон ухаалаг энэ одоо ариун юу хэн байна. Одоо маш олон хүмүүс байна. Тийм ээ хүний эрх хөгжил төвийн манай уран цоож өгч байна. Ингээд энэ олон хүмүүсийн зүтгэлээр одоо бид ингээ 2006 онд бид чинь үлсгэлэн зарлал явж байгаа шүү дээ бид чинь ингээд тэгээ явж хахад хэлцээрт оруулна гэж худлаа жүжиглээд бидний санаа бодлоо ерөөсөө аваагүй. Сүүлдээ тэр хэлцээрт орж исэн засгийн газрын хүмүүс юу гэж хэлж байсан бэ гэвэл эцсийн дүндээ энэ гэрээ муу болвол төрийн бус байгууллагууд хариуцлага өрдөг юм аа. Төрийн бид хариуцлага өрнэ.
гэж хэлсэн шүү. Энэ бол бүр протокол байгаа үг. Тэгэхээр өнөөдөр тэд хариуцлага үүрээд бидэнд энэ том гэрээг илааршуулж чадах юм уу? Өнөөдөр бол би бол хүнийг ерөөсөө муулах тухай боддоггүй. Монголчууд нэг талдаа байхыг хүсэж байна. Өнөөдөр субъектив хизээч ярьж болохгүй. Ганц нэг гэрээнд гар усыг зурсан янз бүрийн хүмүүс рүү би хизээч хувь хүн талаас нь боддоггүй. Энэ засгийн газар, энэ одоо Монголын улс төрчид бид хоорондоо нэгдэж ойлгоод гэрээг ард иргэдтэй ашигтай байх тал дээр нэг дуу хоолойтой болоод ярих юм бол энэ бид харин хариуцлага үүрж байгаа явдал. Бурууга хүлээхийг би хинээс шаарддаггүй шүү дээ. Би хэнийг ч ялалдаггүй. Ягаад гэвэл бидний өр хүүхдүүд бүгдөө нэг хувь заяатай, нэг их орон, нэг л Монгол шүү дээ. Тэгэхээр гэрээг өөрчлөлт оруулахын тулд бид хоорондоо эвлэлдэж нэгдэж ойлголцлоо нэг тийш нь болох хэрэгтэй. Түүний төлөө өнөөдөр би засгийн газар шаардлага тавьж байна. Асуудлаа тавьж байна. Энэ дутуу гэрээнүүдийг ил тод болгох гэж хэлж байна. Дээр нь нэмээд 7 сар 8 сарын үед парламентаар амласан оюу толгойн гэрээг парламентаар нээлттэй сонсголын нээлттэй болон одоо тусгаалсан байдлаар бүх энэ зүйлүүдийг чин сэтгэлээсээ улс төрийн хүрээнд ярилцъя гэдэг асуудлыг л бид байн тавьж байгаа. 26 гишүүдийг төлөөлж би бас энэ хамт олонныхоо өмнөөс ярьж байгаа. Гэрээг үтгэснээс хойш маш бас тодорхой хугацаа өнгөрч. Энэ хугацаанд хүмүүс байна өөрсдөө маш олон хувьсж гинөө гэж. Тухайн үеийн засгийн газрын энэ хүн шийдвэрийг эсэргүүцчихсэн хандлага байсан. Улсыг болон гишүүд байсан. Гарын үсгээ зөвлөлдөг байсан. Дараагийн парламент гараад ирэхээр тэр хүмүүс өөр болчихсон. Засгийн газарт оронгохоор шал хувьсаад өөрийн барьсан төрийг доктортой залгамж халаа байх хэрэгтэй учраас бид нар өмнөх их засгийн газрын шийдвэрийг ерөөсөө үүсгэж чадахгүй. Одоо энийг алдаа мадгийг засгах гэдэг юм уу? Чиглэлд явах хэрэгтэй гэдэг байдал хандаад байна. Хүмүүс хувьсаад байна уу? Яг одоо сэтгүүлч хүмүүс айхтар ингээл яг доторх би хэлэх юм бол игдүүцдэг, бохомддог юм байдлыг хараад гэхдээ л игдүүцлээ бохомдлоо би дарах хэмжээний тэнхээтэй байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл надад дэндүү олон дайсан бий болж болохгүй шүү дээ. Оюу толгой гадны хөрөнгө оруулагчтай л би үзэж байгаа. Тэднээс би дайсан гэж үздэггүй. Тэд бол бизнесмэнүүд. Тэгэхдээ эрх ашгаа нэгдэж байгаа тэр ёс зүйн зарим нэг жоохон алдаа гарсан байсан ч гэсэндээ Монголын улс төрчид, Монголын засгийн газар, Монголын их хурлын гишүүд бид бүгдөө нэг талдаа гарья, ойлголцъё. Тийм учраас тухайн үедээ эсэргүүцэж байгаад өнөөдөр аргагүй ихэнд одоо бас дуурах боломжгүй байгаа улсуудыг би ойлгодог. Тэд маань засаг төрийн ажлыг урагш нь явуулах гэж л зүтгэж байгаа. Тэр талаас нь би харж бас ойлгож, мэдэрч тэдэнтэйгээ эв зүгээ ололцож Монголын эрх ашигын төлөө нэгдъя гэдгийг тууштай тэдэндээ санал болгодог. Тэд маань ч гэсэндээ одоо яг л одоо чин сэтгэлийн яриагаар бол ойлголцдог тийм ээ. Бид Монголынхаа эрх ашигыг дээдэлж энэ гэрээнд бас нааштай үр дүн гаргана гэдэгт итгэлтэй байгаа. Хэдүүлээ ингэя гэдээ ярьдгаа. Ингээд монголчууд нэг талдаа л байх хэрэгтэй. Мэтгэлцээнээс хойш та юу н баримт нэмж цуглуулв. Цоошин баримт гаргаж ирв. Тэгэхээр асуудал юм байна л яг өнөөдөр байжуулах үйлдвэрийн нээлт болж байгаа энэ үед гамбат гişүн гарч ирэлэг улс төр хийж байгаа юм шиг харагдаж магадгүй. Тийм учраас өнгөрсөн хугацаанд ийм зүйлийг нэмж олж цуглуулад баяр зөгтөө энийг ингэж үгүйсэх нэ. Тодорхой баримт байна. За хөөх юм баяр цогт гэдэг хүн чи одоо зайлвал тэр хүнийг одоо би дахиж ярмааргүй. Зайлвал тэгээд тэр чин Монголын бас л урдаа барьдаг нэг улс төрч шүү дээ. Зөвхөн оюу толгой гэрээг бол би ярина. Тэгэхээр тэр хүн нь бол яг баримт материалын хувьд бол бүр бэлэн шүү дээ. Чи бүгд надад бэлэн байгаа. Би бүр энийг бол сүүлд нь сэтгүүлчдийг цуглуулад 2 удаа бүр үйлдвэрчний хөвлийн холбоон дээр 2 удаа оройжин 2 өдөр суусан. Бүх сэтгүүлчд өгсөн. 6 гэрээ байдгийг бүгдийг нээж өгсөн. Бүх баримтууд өгсөн. Бүр гайлаас би бүр нарийн мэдээллүүдийг авсан байгаа. Энэ болгоныгоо бол одоо бид хуваалцаж ярьж байгаа сангийн яамнаас ба штэ. Нөгөө 34% гэдээ яриад байгаа нөгөө ногдол ашиг төлөх байгаа штэ тийм ээ. Ногдол ашигаараа бид 34% хүү зээлээ төлнө штэ. Энийг хэдэн хүртэл өгөх вэ? График нь байна уу гэхэд өнөөдөр хүртэл өгөхгүй байна штэ. Байгаа өгнө л гэдэг. Энэ мэтчлэн одоо өгөхгүй байсан энэ олон гэрээнүүдийг би бүгдийг 2-3 сарын өмнөөс нэгсэн байгаа. Тэгэл өгөхгүй яг маргааш өгөх гэж байхад нь өнөөдөр би хэвлэлийн орол хийгээд пижигнуулчвал бас нэг улс төр болчихно гэж хүлээгээд байлаа. Тэгээ яг баяжуулах үйлдвэр барина гэдэг бол энэ бол маш ноцтой асуудал.
Би өчигдөр бол 12, 11 цагаас бас мэдээлэл хийж болно шүү дээ. Амгандаа энэ мэдээллүүд надад ирсэн гэж бодоод хүлээгээд байгаа шүү дээ. Тэр бархаа болоод 3 цагт чи мэдж байгаа. Би хэзээ ч одоо сэтгүүлчдэд мэдээлэл өгөхдөө дандаа 11, 12-т л өгдөг. Та нарынхаа одоо нэг өдөөс хойших ажлыг мэднэ. Өчигдөр анх удаа одоо би 3 цагт өглөө. 3 цагаас хойш бол одоо би найдлага тасарч байна шүү дээ. Өөрөөр хэлбэл би эцсээ хүртэл хүлээдэг. Тэдэнд ингэж Монголын төлөө үйл ажиллагаа явуулах боломжийг шийдвэр гаргагч нартаа өгдөг. Энэ утгаараа ингэж жоохон тулгсан. Тэгээд энэ асуудлыг бол улс төрийн одоо юу гэдэг шоу, одоо юу гэдэг PR эднэргээ зарим нэг хүмүүс ярих гад байдаг. Ёстой тийм байхгүй шүү дээ. Энэ бол харин одоо улс төрчийн хүний хувьд бол PR байна шүү. Осолтой шүү дээ. Энэ чинь цул дандаа эрх ашигын зөрчилтэй хүмүүсийн эрх ашигыг хөндөж байгаа шүү дээ. Маш олон одоо ханган нийлүүлэгчд нь улс төрчид байдаг. Тэднээс бүгдийн нэрийг би нээлттэй нөгөө 2 удаагийн сэтгүүлчдийн хурал дээр бүгдийн ил тавьсан. Энэ бол осолтой ажил. Гэхдээ энийг хэн нэг нь хийхгүй юм бол болохгүй шүү дээ. Бодлого үйлдвэр өнөөдөр нээлттэй хийж байгаа ч хэдийн хэмжээний бүтээгдэхүүнийг хэдэн сарын дараа экспортлохгүй гэдэг нь одоо урт тодорхойгүй байна л да. Тэгэхээр бас яг таны нэг юмрхүү ярьж байгаа үндэслэлтэй л шараад. Энэ бүгдөө тэзүүдээр бол байгаа. Өнөөдөр энийг бол штэ 8 сарын дотор гэж заасан байгаа. Тэгээд 100 сая тонныг жилд ингээд гаргана. Хүтэн чадал нь бол 75 сая тонноор тэдийн хавцаа хөрнө, эдийн хавцаа хөрнө гэдэг бүх график нь бол тэзүүдээр байгаа. Техник зэнцгийн үндэслэл дээр бол. Гэвч өнөөдөр бол яг тодорхой тоог бол хэлэхгүй л байна. Нөгөө талаас хэлэхгүй байж магадгүй. Миний зүгээс бол тэзүүгээр барина. Тэзүүгээр ганцхан барина. Зөвхөн энэ техник зэнцгийн үндэслэл байна уу? Нарийн ширээ юмн дээр нь бол би шүүмжилж ерөөсөө яриаггүй шүү дээ. Энэ бүтээн байгуулалт инженер техникийн ажилтнуудыг бол ерөөсөө буруутгаагүй. Монголын талд тэр ашигтай юм бэ. Энэ гэрээнд байгаа далд гэрээнүүдээ ил болгооч гэдэг асуудлыг ярьж байгаа. Өөрөлдөл нөгөө байшингаа барих гэж байгаа нэви юм уу шавардлага байна уу бетон зурмаг нь бол тэрэн дээр ямар ч асуудал байхгүй. Энэ мэрэгжлийн асуудал. Ганцхан цаана цементийн гэрээгээ чи хэдээр хийсэн юм бэ? Цахилгааны хөдөлтөж авахыгаа хэдээр хийсэн бэ? Энэ миний ашигт нөлөөлчих гээд байна. Монголчуудад барьж өгөх сургууль цэцэрлэг үйлдвэр барихад энэ мөнгө нь нөлөөлчих гээд байна л гэсэн санаа. За хоёулаа өтөрний ярилцах цагаар төгсөж байна. Тэгэхээр хоёулаа гэрээтэй таны нэрлэлтээр нууц гэрээнүүд 17 гэрээ аваа гэд. Энийг ил болгохын төлөө бас засгийн газарт шаардлага тавьчих тодорхой асуудлуудыг бас хийж хэрэгжүүлэх байх. Таны ажилд амжилт хүсье. Та бүхний дэмжлэг, та бүхний энэ өнөөдөр тийм ээ энэ үед одоо сургагоор мэдэрч студид өрсөн Eagle телевизийн хамт олонд үнэхээр их баярлалаа. Бид үр дүн гаргана. За баярлалаа үзэгчдээ. Өдрийн зочны цагаар улсын хурлын гишүүн Ганбаатар ажиллалаа.